Right. Wabbit season. Wabbit season. Wabbit season. Wabbit season. Хорвоо ертөнц амьдрал дээр зовлон жаргал гэж архын хүн шиг амьдрахын тулд яах ёстойг мэдэж арайхийн хоосон мөрөөдөж байсангүй би хүсэл мөрөөдөл рүүгээ тэмүүлсэн. Зорилго минь замаа гэрэлтүүлсэн, эргэцүүлсэн. Дэлхий бүслээ тогтворгүй бас харанхуй хүндрэлтэн амьдарч үхэн төрөн сэрэг бас шахуу үхлээс амжиж аз жаргал руу хүрэхээр алхам ярангу заримд нарангийн зарим нь гутранг бас залхуу тэгш биш хүний амьдрал диважин бас таамал юм да. Бүгдийг өгчөөд үхлээр солиод авдаг нь чамал юм да. Төрхөөс үхэх хүртэл замал юм да, ганц замал юм да. Бултаа юм да. Хуцаасан асуудал хүн чанар сэтгэлийг минь сэжиж тань бодлыг минь хийсэж гэм нүглийг минь уучлал өршөө гэж бурхны өмнө шөнөн өглөө агнарангийн хийхүлэн орондоо хөрвөн. Амьдрал бол хог, гэхдээ амьдарч байгаа болохоор бусдад хоор хийхгүй бол олдоохгүй идэх хоол эцсийн зогсоол эрэх зохиол. Яах ч үгүй байх л тохиол амьдрал ингэсэн дохиог ойлгохгүй тэрийг дахиад гац биеийн доор гачлан зовлон дотоор гарцайсан бодоол үгүй гэж худаал хийх ёстой одоо бодоод үзэхэд амьдрал гэдэг ходоодны жаргал болоод болох нь олдоно гэвэл харин хийх нь холоо. Байсан хүмүүсээр хогийн сав мэт Хосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт Хосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Цэрэн зүүд мэт носын амьдрал бүрэн тамлал эргэцүүлэн бодох тусам зовлон дүүрэн шаналал алдах эрхгүй тэгвэл сүйрэх хандлага хараал эцэн тогтол цохроо цаг шүүрэх шаардлага надад олдсон ховор боломжуудын аталт хоромт өртсөн зогс болгоомжлуулан цагт нь дутуу хайрыг харна кармаас ихсэх аятна ингэх тусам түүнийг биш би өөрийгөө үзэн ядна. Новш утга учир баян тэнэгийн халаас надаас юу хүсэн зөвхөн бүгдний золиос харагдаж байна. Холын үзүр дасаасан шүтэнц өндөг дуусан хутыг төв идэгсэн хоосон ертөнц. Залуу нас бидэнд байна өргөх хараа төс толинд амьдрал зүгээр жүжиг ямар ройлонд чи тоглож байгаагаа мэднэ. Өөрийгөө сайн хөгжүүл нэг шат ахиул тэгээ даруул эсвэл гайхуул. Би зөвхөн би гэдэг болмоо зуршил бигийн ард дээр үсэг нэчүүл тэр нь оршил болж үсэн хаалганы түлхүүрээр нүдийг энэ ертөнцийн гэрэл гэгээ битгий бүдийг. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт Хосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт Хосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Амьдрах утга алга гэж том тавилангаа харах уу? Зовсны эцэс зовох уу эсвэл эсрэгээр жаргах уу? Бидний заяа хэний гарт байна бурханд эсвэл 76. Их эцэсний дараа өнжих ирээдүйд хэрэгтэй сургаал. Өнгөрснийг тэд тоохоо больсон ирээдүйг анхаахаа байсан тэдний хайсан гэж чаасан ирээдүй нь өөрсдөөс нь найсан. Тэдний амьдрах хэв маяг нь хуулийн том онгорхой байсан. Өнгөрснийх нь халамж тав харин ч бүр тонгорхой болсон. Тэгээ бид яг яах юм бэ? Хэн бидэнд заах юм бэ? Тэдний үед хэний хийсэн үйлийн үр нь бид юм бэ? Цаг нь болсон тохиолдлыг ухаанаараа хэмжинэ. Нөхцөл байдал тэдний таалж өөрийнхөөрөө тэмцэнэ. Хүн бүхэн өөртөө бодон сайхан амьдрах хэрэгтэй. Хүчгүй нэгэн хүчтэйгийнхээ хөлдөнд хөглөх хэрэгтэй. Буян нүгэл цаг алга хааж байхгүй тэр шударга шүүхэн. Бурхан угаас үхсэн үлдсэн муухай жүхэн. Хорвоод утгагүй хүнээ байсан хүмүүсээр. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт Хосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Хүнээ байсан хүмүүсээр хогийн сав мэт Хосон хүсэж тэмүүлсээр хөөрхий гэмээр болох би. Хогийн сав. Болсон хүсэж тэмүүлсэ. Химээр болохгүй.